За би энэ 24 мега төслийг танилцуулж байгаа энэ зүйл бол бас анх удаа нийслэлийн чуулган дээр танилцуулж байна. Яг энэ төслүүдийг ингээд нэгдсэн байдлаар нийслэлийн чуулган дээр танилцуулах болов гэдэг асуудлыг товчхон бас нэг үгээр тодорхойлж хэлье гэж бодож байна. Нийслэл Улаанбаатар хотын иргэд энэ төслүүдийг маш хүлээлттэй байгаа юм. Тэр утгаараа нийслэлийн иргэдийн урлагийн даргын зүгээс хотын даргын зүгээс энэ мега төслүүдийг анх удаа нийслэлийн чуулганаар энэ маш олон иргэд энийг харж байгаа. Сая манай төслийн нэгжийнхэн уг нэг тодорхой товчлол тайлбарлуул их зүгээр байгаа. Зарим нэг ингээ халиад өөр юм яриад ингээд яваад байгаа. Тэр ийм зорилготойгоор энэ төслийг өнөөдөр нэгдсэн чуулганаар танилцуулж маш олон иргэд энэ чуулган шууд лайваар явж байгаа учраас үзэж байгаа хаа гэж бодож байна. За би нэг тодорхой 3 асуултыг л асууя. 3 асуултыг. За нэгдүгээрт нь 24 төсөл зарим нэг нь хэрэгжээд тодорхой одоо нүдэнд харагдах гарт баригдах төслүүд явж байгаа. Бид нар яваагүй төслүүд амжилттай явж байгаа гэж үзэж байгаа. Нийслэл Улаанбаатар хотын 2025 оны төсвөөс тодорхой төсвүүдийн санхүүжилтийг бид нар энэ төслүүдээр зарцуулж өнөөдөр төсөл маань бас амжилттай явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр би энэ 24 төслөөс хамгийн гол хэрэгжиж байгаа боломжтой явж байгаа 6 төсөл байна. За нэгдүгээрт нь Улаанбаатар метро төсөл. За төслийн менежер захирал мөнх талаа. За хоёрдугаарт нь дүүжин тээврийн төсөл. За төслийн менежер захирал дан барагчаа. За автозам замын байгууламжийн төслийн менежер захирал Ирбол. За автобусны тусгай замын төслийн менежер захирал Чинбат. За Таранбай төслийн менежер захирал Ану Үжиг. За эрчим хүчний төслийн менежер захирал Дагдан гэдэг энэ 6 төслийг би яг өнөөдрийн байдлаар энэ 6 төсөл дээр хичнээн хүмүүс ажиллаж байгаа юм бэ. Хичнээн одоо ажилтан албан шалтгаан. Магадгүй энэ төслийн нэгжийг тойрсон маш олон албан шалтгааны асуудлууд яригдчихэж байгаа. За энийг би дараа нь бас санал дээр тодруулахад хэлье гэж бодож байна. Тэр энэ төслүүдээр яг хичнээн хүн ажиллаж байна гэдэг нэг тодорхой болгож өгөөч гэж. За хоёрдугаарт нь энэ төслийн нэгжүүд тодорхой санхүүжилттэй явж байгаа. Санхүүжилт гэдэг маань би нөгөө том санхүүжилтийг яриаггүй шүү. Том санхүүжилт бол эн чинь Дэлхийн зах зээл дээрээс Дэлхийн банк гэдэг ингээ олон их усрөөс энэ явагдаж байна. За энэ төслийн нэгжийн үйл ажиллагааны зарцуулах төсөв гэж яг хэдэн төгрөг гэдэг юм бэ? Энэ их сонирхолтой байна. Ялангуяа сая өнгөрсөн 7 хоногт нийслэлийн иргэдийн төлөвлөлт урлагийн зөвлөлийн хурал дээр би бас хэлжсэн. Нэг төслийн нэгжийн захирлаас олон нийт буюу энэ PR чиглэлээр ямар ажлууд хийсэн бэ гэж асуудал төслийн нэгжийн захирал байна. Үйл ажиллагааны төсөв биднэрт өрөөсө хуваарлагддаг үгтэй гэдэг асуудал ирсэн. Энэ үйл ажиллагааны төсөв бол энэ төсөл чинь яг яаж явах юм? Олон нийт яаж энийг мэдэх юм? Мэдээл авах юм? Жирийн иргэд одоо мэдээл авахгүй түрүүн бас төслийн одоо хуучин захирал Баатар захирал ярьж байгаа шиг байна. Олон нийтийн дэмжлэггүй бол энэ төсөл явахгүй гэж. Хамгийн гол зарчим энэ шүү дээ. Тэгэхээр бид нар иргэдтэй зөв ойлгуулж таниулаагүй учраас энэ төсөл маань яаж явах юм бэ гэж. Тэгэхээр энэ үйл ажиллагааны төсөвд одоо тодорхой ямар зардууд байдаг юм бэ гэдгийг асууя. За хамгийн сүүлд нь энэ төслүүд өнөөдрийн чуулганаар анх удаа нийслэлийн иргэдэд танилцуулж байна. Иргэд энэ дээр бас нэлээд мэдээлэлтэй болж байгаа шиг байна. Тэгэхээр энэ төслийн нэгжүүд нь олон нийт рүү чиглэсэн түрүүн бас яриад байгаа шиг төслийн нэгжүүдээс PR чиглэлийн баг гарсан байгаа ажиллаж байгаа л гэнэ. Энэ олон нийт рүү чиглэсэн яг өнөөдрийн байдлаар энэ нийслэл Улаанбаатар хотын 1.6 сая иргэдийн хэдэн хувьд нь энэ төслүүдийг очиж ярьж, ойлгуулж, мэдээлэл өгсөн юм бэ? Энэ маш чухал байна. Олон нийт мэдээлэлтэй байж ээж энэ төсөл маань хар дагуулах ажил нь бага болно гэсэн үг. Олон нийт мэдээлгүй бол соён гэгэрүүлэг болтол энэ төсөл цаашдаа явахгүй л гэсэн үг. Тийм учраас эдгээр 3 удаа асуултанд тодорхой хариултуудыг авна. Тодорхой хариултууд. За баярлалаа.